Өнөөдөр би өнөөдөр бид юу хүсч мөрөөдөж байна вэ гэхээр томчууд бидний хүн гэдэг утгаас нь харьцаад үзээсээ ямар нэгэн тохиол имлэг, дэлгүүр, ямар нэгэн үйлчлэгний байгууллагад бид нар ямар биднэрт ямарч дараал байдаггүй бид нар юм авахга зогсох бидний урдаар дайрдаг ч юм уу энэ хүмүүс томчууд бидрийг ингээд ямар нэгэн байдлаар үл ойшоодаг энэ байдлыг би өнөөдөр халахыг хүсэж байна. Бид нар адилхан нийгмийн бүрдүүлж байгаа нэг эдис учраас бид нар хамтдаа нийгмийн бүрдүүлэх ёстой гэж хүсэж байна. Өнөөдрийн нийгэм 76500 хүүхэд сургуулиас хоцрогдсон гэсэн ийм мэдээ би сонсоод үнэхээр хэмцгэлсэн. Яагаад гэвэл өнөөдөр бас миний нэгийнхэн том хүсэл бол би найзуудтайгаа хамт сурахыг хүсэж байна. Монголын хүүхдүүд бүгдээрээ бид сураад бүгдээрээ аж агаалтай амьдрахыг, аж агаалтай гэр бүлийг харахыг өнөөдөр би хүсэж байна. Өнөөдөр бидний хүндлээд эцэг их багш нарын зүгээс бас хүүхдүүдэд дэмжиж, хичнээн 7 цагийн хичээл заагаад гараад гарах биш. Тэр хүүхдийн ирээдүй мэдлэг энэ хичээл ямар чухал вэ гэсэн тэр үзэл хандлагаас нь хандаасаа гэж би өнөөдөр хүсэж байна. Хүүхэд болгон те сурч мэдх эрхээ бүрэн хангуулаасаа бүгдээрээ эсэн мэндэ амьдрах эрхээ бүрэн хангуулаасаа бүгдээрээ ямарваа нэгэн зүйлд оролцох тий эрхээ бас дөрөв эрхээ ер нь бол эрхээ бүгдээрээ хангуулж байгаасаа хүчрхийл гэдэг зүйлд хүүхдүүд баг өртөөсөө Монголын ирээдүй болсон хүүхдүүд маань бүх талаа эрхээ хангуулаад үүргээ биелүүлдэг байгаасаа л гэж өрн бол хүсдэг. Тэгээд хүүхдүүд бидний зүгээс гэх юм бол маш их зүйлийг сурыг тий их орныхоо төлөө илүү их зүйлийг хийе гэж бас маш их зүйлийг хүсч мөрөөддөг байгаа. Томчуулын зүгээс гэх юм бол одоо нэг хүүхдэд үзүүлдэг сөрөг үр дагавар бүхий үйллүүдээ багсгаасаа тий ямарваа нэгэн зүйл энэ бидний ирээдүй хойч уучраас бид нар энэ хүнд зөв үлгэр дуурайл байх ёстой гэдэг талаас бүх зүйлээр хандж байгаасаа гэж хүсдэг. Үлэг, дэлгүүр, ямар нэгэн үйлчлэгний байгууллагад бид нарт ямарч дараал байдаггүй бид нар юм авахга зогсох бидний урдаар дайрдаг ч юм уу энэ хүмүүс томчууд бидрийг ингээд ямар нэгэн байдлаар үл ойшоодаг энэ байдлыг би өнөөдөр халахыг хүсэж байна. Бид нар адилхан нийгмийн бүрдүүлж байгаа нэг эдис учраас бид нар хамтдаа нийгмийн бүрдүүлэх ёстой гэж хүсэж байна. Өнөөдрийн нийгэм 76500 хүүхэд сургуулиас хоцрогдсон гэсэн ийм мэдээ би сонсоод үнэхээр хэмцгэлсэн. Яагаад гэвэл өнөөдөр бас миний нэгийнхэн том хүсэл бол би найзуудтайгаа хамт сурахыг хүсэж байна. Монголын хүүхдүүд бүгдээрээ бид сураад бүгдээрээ аж агаалтай амьдрахыг, аж агаалтай гэр бүлийг харахыг өнөөдөр би хүсэж байна. Өнөөдөр бидний хүндлээд эцэг их багш нарын зүгээс бас хүүхдүүдэд дэмжиж, хичнээн 7 цагийн хичээл заагаад гараад гарах биш. Тэр хүүхдийн ирээдүй мэдлэг энэ хичээл ямар чухал вэ гэсэн тэр үзэл хандлагаас нь хандаасаа гэж би өнөөдөр хүсэж байна. Хүүхэд болгон те сурч мэдх эрхээ бүрэн хангуулаасаа бүгдээрээ эсэн мэндэ амьдрах эрхээ бүрэн хангуулаасаа бүгдээрээ ямарваа нэгэн зүйлд оролцох тий эрхээ бас дөрөв эрхээ ер нь бол эрхээ бүгдээрээ хангуулж байгаасаа хүчрхийл гэдэг зүйлд хүүхдүүд баг өртөөсөө Монголын ирээдүй болсон хүүхдүүд маань бүх талаа эрхээ хангуулад үүргээ биелүүлдэг байгаасаа л гэж өрн бол хүсдэг. Тэгээд хүүхдүүд бидний зүгээс гэх юм бол маш их зүйлийг сурыг тий их орныхоо төлөө илүү их зүйлийг хийе гэж бас маш их зүйлийг хүсч мөрөөддөг байгаа. Томчуулын зүгээс гэх юм бол одоо нэг хүүхдэд үзүүлдэг сөрөг үр дагавар бүхий үйллүүдээ багсгаасаа тий ямарваа нэгэн зүйл энэ бидний ирээдүй хойч уучраас бид нар энэ хүнд зөв үлгэр дуурайл байх ёстой гэдэг талаас бүх зүйлээр хандж байгаасаа гэж хүсдэг.